Та Монголын ер хэрч нэр дэвшиг ардчлал намын суугаанд оролцохоор өөрийгөө одоо оролцохоор илэрхийлсэн. Тэр ер нь яг та Монголын ер хэрч нэр дэвшиг хэвээр гэж. Ер нь бол залхаж байгаа үс мөхтөрөө. Үнэхээр залхаж байгаа үс энэ улс төр энэ одоо төр засгийн байж байгаа байдал энэ эдийн засгийн байдал мэдл үнэхээр яг л одоо 20 жил 30 жил болоод дандаа бужигналаа шүү дээ. Улс төр нэг ёс зүй гэдэг алдсан тийм бүр тэр ёс зүй хүмүүс ч одоо бүр ярих хавар зүгээр дандаа л бужигнаа. Тэгээ одоо нэг гарч ирж байгаа хүмүүс нэг заавал нэг бужигнуулж яа заавал нэг талцуулж яаж танах манах болгож яаж л нэг л одоо нэг л тодордог нэг л орон зай эзэлж авдаг тийм л болчиход байна шүү дээ. Тэгээ энэ үн цэг тавих цаг болсон л гэж үзэж байгаа юм. Тийм учраас бол өнөөдөр бол асуудал үүсгдэг биш асуудлын шийдэл болдог тийм хүнийг л олж гаргаж ирэх шаардлагатай гэсэн үгнээс л би хандж байгаа.